Сайн уу, та бүхэндээ бид дараагийнхаа мэдээлэл хүргэе. Манай сэтгүүлч төчин тоолоод ирсэн байна. За, энэ сарын 3-нд Орос-Албаны улсын иргэд Владимир Путин Монголд залхах гэж байгаа. За, энэ үйл явдлаа бүдүүлэн манай сэтгүүлч баччих. Гад зэрэгээс сайд болттой ярьсад ирсэн байна. Энэхүү ярих бодлыг таамаглаж танилцуулъя. Гадаад харилцааны сайд болтыг сонсох болсон үеийн төрөө. За, сайн байна. Тэгэхээр Орос-Албаны улсын ерөнхийлөгч айлчилж байгаа энэ айлчлал бид нэг төрөнд ямар ямар үрдүн гахаар хүлээж байгаа. Тэгээ Орос-Албаны ерөнхийлөгч Владимир Владимирович Путин одоо энэ айлчлал төрийн тэргүүний хувьд одоо 5 жилийн дараа өмнөх төрийн тэргүүний айлчлалаас хойш хэрэгжиж байгаа тийм ээ. Ийм учраас энэ бол бас өмнөх 5 жилийнхээ ажлыг дүгнэх, хүрсэн төвшнгөө тодорхойлох, дараагийн 5-10 жил хэтийн төлбөрийн төлбөрийг тодорхойлох хийх ажлаа одоо ярилцах хэлцэг ийм сайхан болцоо юм аа. Тэгээ энэ удаагийн ажлын айлчлал бол үнэхээр хэрэгжүүлэх хилцэх асуудал, хэрэгжүүлэх төсөл, тэгээд хэлцэд тохиролцох асуудлуудаараа бол цол энэ түүхэн чухал ажил болж байна. Энэ төрөнд бол иргэдийн сонирхч байгаа зүйл нь бол Орос улсын улс руу нөө визүүд очдог боловсруулалт. Одоо энэ ажил хэрн ямар шинж явж байгаа бол. Тэгэхээр өөтийн хэрэгчийн айлчлалын хүрээнд одоо хоёр улсын засгийн газар хоорондын байгууллага хоорондын томоохон 20 гаруй гэрээ хэлцэл харагдсана. Энд бол мэдээж хэрэг тэргүүлэх ач холбогдол өгж байгаа тохиолцооны нэг бол иргэд ба 20 жил хайлтсан визтэй зочдог юм нөхцөлд байгаа. Тэгэхээр энийг өөрчилж өнөөдөр бидний стратегийн түншлэлийнхээ хайлтаа хөгжүүлэх нэг чухал одоо зорилго бол арилгаа эрдэм зочид хөдөлгөөнийг нэмэгдүүлэх зорчих хэрэгжлээ одоо бүрэн хангаж өгөх гэдэг нэг чиглэлээр хайлтсан визгүй болох энэ гэрээ хэлцээг байгуулнаа. Гэрээ бол гэрээ бол үзэглэгдчих уу тийм. Тэгээд гэрээ бол үзэглэгдэн эцэлэн байгуулна. Ингээд бол энэ ондоо багтаад энэ гэрээ хүчин төгөлдөр болох шиглээр бид эрчимтэй ажиллана. Аа дахиад сонирхож байгаа асуудал бол одоо дэлбүтцийн асуудал хамтрах ямар ямар боломжууд байна? Транзит дээр нөгөө хин хоолой гэдэг ч юм уу. Тийм эхлээд бол ингээд энэ айлчлал яг Монголын албаны хүсэл манай стратегийн төлөв шүү дээ. Томжлын өмнө хоёр улсын төрийн тэргүүний хүрээнд одоо томоохон томхон бичгүүдүүд бол гарцсан. Одоо тэрнийг хэрэгжүүлэх шатны ажил үргэлжлээ явж байгаа. За өнөөдөр энэ өнгөрсөн 5 жилийн хугацаанд бид бол өнөхөр олон салбар харилцаагаа бол өөрчлөх юм одоо болцоо бол бүрдсэн. Энд дотор бол тийм ээ эдийн засгийн бүхэл чиглэлийн харилцаа. Ялангуяа одоо транзит тээвэр, одоо үйлдвэрлэлийг хөгжүүлэх, хамтсан үйлдвэрүүдийг хөгжүүлэх одоо салбар салбарын харилцаа бол тийм ээ байдлаг уулуурхаа зам тээвэр, агаарын тээвэр гэмээр энэ бүх салбарууд бол багцсан энэ гэрээ хэлцээрүүдийг байгуулах чиглэлээр ажиллаж байгаа. Ер нь бол олон улсын судлаачдын үзэж байгаагаар манай хоёр улсын харилцаа бол 90-р оноос хойш төдийлөн тийм эрчимтэй байсангүй гэдэг шүүмжлэлийг хэлээд байна л да. Тэгээ бид бол одоо илүү харилцаагаа эрчимжүүлэх бас ямар ямар боломж хараалаанууд байгаа. Яг хэвчлэн бол аль өнцгөөс нь дүгнсэн бол та тийм ээ. Ер нь бол одоо хэвчээд бид бол анхаарч тийм ээ. Харилцаа бол бүхэл чиглэлээр одоо маягт хөш орнод учраас бид стратегийн төвчний харилцааг бол хөгжүүлэх гацсан хамгийн сайхан болцоо байгаа байхгүй тийм ээ. За энэ тал дээр бол үнэхээр өнгөрсөн хугацаанд баггүй зүйл амжуулсан. Одоо ч нэгэнсээ энэ хөрсөн төвчнөөсөө илүү шинэ төвчнө гарах юм болцоо бүрдэж байгаа. Тэгээ энийг шигсэн бид бол үнэхээр хамгийн бүрэн хэмжээгээр ашиглах хэрэгжүүлэх энэ чиглэлээр бол чамаар ажиллана. Энд бол ямар нэгэн одоо юу гэв юм Монголын талаас шалтгаалсан, Монголын талаас шаарсан тийм ээ бид цаг алдсан, боломж алдсан юм асуудал байхгүй. Бид бол ямагт анхааралтай энд бол гадаад бодлогыг тэргүүлэх одоо чиглэл гэдэг юм. Тийм ээ хоёр хүчтэй харьцах харьцаа. Энд бол бид хэлээрээ тийм ээ соёлоороо тийм ээ одоо бүхэл чиглэлээр бол ойртож нэгтгэж хамтарч ажиллах юм зайшгүй шаардлага байгаа. Энэ чиглэлээс ч цааштай ажиллана. Одоо бол 20 гаруй баримт бичигт гар хүсэл зурна гэж өгтөр энэ хүрээнд эдийн засгийн өрөөгөөр хамгийн томоохон ч гэдэг юм чинтэйг наад үзүүл ямар ямар хэсгэрүүд байна. Яг энэ бол одоо яг альчч яг нэг хэрэгжээл яг дүнгээл тийм ээ. Жинэ хэлчээр бол сүлийн мөч хүртэл явдаг л да. Тэгээ одоо яг нөгөө талтайгаа ичлэн тохироог байж би одоо за ийм байгуулж байна гэж зарлах болцоо байхгүй л дээ тийм ээ. Гэтэ бол одоо тун утгагүй одоо ийм чиглэл ийм тохиолдолд төрлөө ийм асуудал шийдлээ гэдэг нь бол олон түмэнд бол нээлттэй мэдээлэл бүртэл болно. Нэгдлээс одоо бидний хөнгөлтэй зэйл
тусламж гэдэг юм уу те. Энэсээ илүүтэй бид технологи гэдэг зүйл дээр нь хамтрах, технологи одоо өөрөө бүтээх гэдэг зүйл дээр илүү анхаарах шаардлагатай гэдэг зүйлийг тавьмжт бас хэлээд байгаа. Энэ дээр хэр санасэлгүй. Тэгэлгүй яг хуу тэгэхээр одоо сая одоо ятаа тусын дараа ажилтгаад тийм ээ мэдээж одоо буцалгуу тусламж мөрдөө зайл өмнө хайлцлууд хамгийн гол асуудал гэж тавьж ирсэн бол тийм ээ энэ удаа бол энэ асуудал байна. Гэхдээ хамгийн гол нь бид тийм ээ далайн гарчтаа болох тэврийн одоо хөнгөлтийн асуудал тийм ээ хамтарсан үйлдвэрлэл технологи Монголын одоо Монголд нэмэгдэх шинжлэх тийм ээ Монголд үйлдвэрлэл ажлын байр бий болох гэм энэ чиглэлийн одоо нийт үгээр харсан хамтын ажиллагаа гол болоо шүү дээ. Яг ийм байдлаар бас Орос улсын устай бүхэл эдийн засгийн хамтын ажиллагааны хэлцээүүд бол явагдаж байгаа. Тэгээд энэ айлчлалын үеэр энэ яриа хэлцээнүүд нэг чухамдаа өөрчлөлт нэхүүлсэн. Болцоотойгоо биш шийднэ. Анжаагүй цаг хугацааны хувьд анжаагаад он гараад дараа дараагийн айлчлалуудаар шийдэхээр ажиллаж байгаа. Нөгөө талаас өнгөрсөн хугацаанд яригдчихсэн бас нэг зүйл нь хоёр улсын хил орчим гардаг галт хүмүүрийн асуудал гэж яриад тийм. Тэгэхээр одоо энэ асуудал дээр тус тустай бас хэрхэн яаж хамтрах боломж олдсон байна? Тэгээд энэ бол энэ яг энэ хил дамсан тийм ээ одоо байгалийн гамшиг за тэгээд хил дамсан экологийн асуудлууд тийм ээ байгаль орчны хамгаалах асуудлууд ийм чиглэлүүдээр бол нэлээд бидний гэрээ хэлцээүүд бол байгуулахаар бид ажиллаж байгаа. За дээр нь бол одоо хоёр хууль зүйн яамд тийм ээ хууль сөхөх байгууллагууд тусгаалбад тийм ээ батлан авах яамд гэдэг энэ бүх чиглэлээр бол бас тодорхой гэрээ хэлцээүүд бол илтгэж байгаа. Юу нэ бид бас гадаад худалдаан дээр Орсын албаны үйлсээр алдагдaltaй ажилладаг гэдэг зүйлс бас байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ нь бол нөгөө нефтийг 100% тусаас импортлж авдагтай холбоотой. Энэ дээр бас алдагдaltaй ажилладаг. Дээрээс нь татварын асуудал бас олон зүйл ярьдаг л да. Энэ бүгд төр бол хэр шийдэл гарах уу гэж хадна. Тэгээ нефтийн хувьд бол яг хэвээр за нэг талаас бол за яг хэвээр нэлээд тийм ээ 70 80 90% зарим үедээ тийм ээ хамааралтай нэг асуудал. Тэгэхээр энийг бол бид одоо гэдэг худалдааны эргэлтээ бол ашигтай болгох тэнцвэржүүлэх энэ бол том бодлого. Энэ дээр тодорхой саналууд явж байгаа энэ үеэр бол хэлчин. Аа дээр нь бол эцэгчтэй бол үнэхээр бид одоогоор өөр их үсэр алах тийм ээ. Тийм учраас бид энэ их үсрээ баталгаажуулах. Нефтээр хүн хомсд үүсч болохгүй шүү дээ. Найдвартай анх тэр чиглэлээр бол бас тодорхой алхмууд бол хийнэ тийм ээ тохирцоо төрн. Аа эргээд энэний цаана бол ирээдүйдээ Монголд амжилт таван хоолоо гэж ярьж байгаа тийм ээ таван шугам одоо энэ транзитийн асуудлууд авшин Монголд ч өөрийн нефтэй холбоололт боловсруулалт зөндөл асуудлууд байгаа шүү дээ. Тэгээ энэ бүгд бол ирээдүйд л гарна. Тэгээ өнөөдөр бол бид найдвартай хангалттай бол энэ ажилтаар бол улам баталгаажуулах чиглэлээр ажиллана. Экспорт лё гэхээр халдвар төвчний асуудал нэлээ бэрхшээл дагуулдаг гэдэг чинь энээр бас бид яг цааш хамтраад ажиллах боломж үүсэх юм байна. Маш болцоо. Ер нь бол одоо Монголын энэ худалдаа дэмжлэг хэрэгцээтэй Монголд үйлдвэрлэж байгаа бүхэл бараа бүтээгдэхүүнийг дэмжих авах тийм ээ. Худалдаа авах энэ асуудал байгаа шүү дээ. За энэ зүйл бол бид бол үнэхээр одоо яг одоо нүдэндээ байгаа бэлэн одоо жинхэнэ гарт баригдахаар энэ юм бол тэгээд маш их удаа хүн бүтээгдэхүүнүүд байна тийм ээ. Тэгээд энэ бүгд дээр одоо тодорхой тохиолдсоонууд хийж энэ чиглэлд олон жил ярьсан асуудлуудаа одоо жинхэнэ ажил хэрэг болох урт хугацаанд өөрчлөх ийм тохиолцоо болох чиглэлээр бол манай холбогдох яамд маш ихтэй ажиллаж байгаа. За баярлалаа. За баярлалаа. Болж байгаа ажилтай холбоотой гадаад харилцааны сайдыг тантай уулзлаа. Анхаарсан болсон баярлалаа.